Хятад орон нөгөө манч усад нөгөө олон 200 жил нөгөө дээр колонос байсан гэж ярьдаг шүү дээ. Тэр талаараа л манай Ахмад үеийнхэн жоохон буруу ойлголттой байдсан болол гэж боддог. Буруучих яг нөгөө жоохон сөрөн хандлагатай лөөж дүн болол гэж боддог. Өөрөө би бол өөрөө хувьд бол Хятад ус тийм ч дуртай ч биш дургуч ч аахгүй юу. Аа яагаад гэх юм бол дургуу тал нь гэх юм бол яагаад гэвэл манай эртний олдор соёлын ихэнх зүйлийг ч уугаас Хятад орнгоос хадлаад авсан байдаг шүү дээ. Тэр талаар нь ер нь бол тэгээ Монголын түүх, нуус төвчөний бүх түүх мөхийг ер нь бол өөртөө авах гэсэн тийм далд бодлого байдаг. Тэгээд тийм талаар нь ер нь бол Хятад улс жоохон дургуй байдаг. Дуртай тал нь юу гэхээр хэдээд манай ер нь бол тосолд дэмждэг. Тэр тал нь бол ер нь бол дуртай гэж. Тэгээд эдийн засгийн хувьд ер нь бол Хятад хүмүүс ер нь жоохон дотор тамиртай юм санагддаг аахгүй юу? Тэгээд яг уул нь бол хийж бүтээх хавьд л айгаа мундаг хүмүүс нөгөө нэг айгаа хурдан л барилга бариад хурдан гялсуулчихдаг шүү дээ. Тэгээд хийж бүтээх ярих хийж бүтээх хавьд л айгаа юу хүмүүс айгаа ингээ мундаг. Тэгээд зөрхөө хүн чанар хуучин талаас нь жоохон тийм юм уу даа л гэж боддог шүү дээ. Гэхдээ яа сайн мэдгүй л би ч нэг туртай ч дургуч биш тэгээд нэг тиймэрхүү л. Гэхдээ яг дургуун ч бас байгаа ах. Туртай ч нэг хүн байхгүй хаа гэхгүй. Одоо л тэ хаарцсан гоо гайгүй байгаа. А яг үлдсэн гэвэл одоо нэг натаас дэше манай ах нарын үе ч юм уу те одоо шилэл Ахмад үеийнхэн 30-тай 40-тай ч юм уу те ах ихчлэр ер нь бол нэг жоохон хцад дург байдаг шүү дээ те. Тэр нь бол нэг буруу ойлголт л ах те. Шалтгаан нэг юм болоо. Манай Монголын нөгөө нэг энэ өв соёлыг ингэж өөрсдөө болгох гэдэг юм болоо. Тийм түүх Чингис одоо морь орыг хүртэл нэг манаах гэд нэг тийжсэн те. Тэгэхээр түүхэн талаас ер нь бас тэн шалтгаан гэдэг. Монгол хэсэг хоёр ч юм уу дээр үйдэ маш байлдаж ирсэн шүү дээ. Тэ нэг нэгэндээ нэг дургуй ч юм уу те. Гэтэ яг одоо л тэр дургуун хүмүүс нэгээд аль үжээ өргөдөө дууссан. Тийм болохоор одоо л үгүй ядаад ах шаардлага байхгүй. Харин орчин үеийн одоо яг өөрийн чинь үеийн залууч байх. Тийм нэг дургуун гэсэн тийм бодлого. Тийм байхгүй гэж бодож байна. Хэрцэн гоо хамаг. Тэгэхээр нэгдүгээрт айгүй олон жилийн хугацаанд хоёр орны хооронд айгүй нөгөө дайсны харилцаатай байсан. За тэр бас нөлөөсөн байл магадгүй. Магадгүй бас яг Хятад биш ч гэсэн нөгөө Манжин дарангуйлт монголчууд байсан, өв соёл ингэсэн гэдэг ч утгаараа. Хоёрдугаарт сүүлийн үед бас хятадууд явуулж байгаа бодлого ч гэдэг юм уу тийм Монголын Монголд явуулж байгаа уул уурхай газар одоо нөтгийн тэр асуудлаас болоод бас дургуйж магадгүй гэж боддог та. Тийм. Кино маянууд ярьчихсан тийм. Тэгээд хятадыг манай дайсан гэж харагдаж байна. Тийм. Ер нь дандаа зүгээр тий түүхтэр гойволсон ч тохиолдол байна. Гойлоогүй ч гэсэн ерөөхдөө дандаа л юм дайсны талаар ч юм уу ингэж харуулдаг тийм. Тэнтэй бас холбоотой гэж үзэж. Бас нэг хятад гэхээрэл ингэж хараад зүгтэг үеэсээ арай тийм нэг өөр. Тэгээд ерөөхдөө соёл болон тийм шинжлэх ухаан одоо өөр юу гэдэг чинь боловсрол ч гэдэг юм уу тэр талаас нь бас ингэж суралцах байна. Одоо тэр тал дээр л нэлээ. Нэгдүгээр хятад хүмүүсийн талаар яг шууд яг нэг нэг суучагаад ярьцаж үзээгүй байх гэж би бодчихжээ. Тэгээд яг нөгөө Манжин дарга гэж байсан да тийм. Яг тэрний шууд нөлөөг амссан хүмүүс одоо гэхдээ Манж хятад хоёр ч өөр усууд шүү дээ тийм. Энийний ялгааг бас сайн мэдэхгүй байж магадгүй гэж бодчихжээ. Гэхдээ яг түүхээ яг сайн нарийн судлаад үзэх юм бол Манж хятад хоёр ч өөр усууд. Тийм учраас бид нарт гэхдээ угаасаа дарлалт байлаа ч гэсэн тэгж аймар яг шууд хятад хүн бол муу гэсэн ойлголттой байх усгүй л тийм. Яг миний үеийнхний өмнөөс гэж бодоод хариулах юм бол бидний яг тэгж нөгөө улс юм уу эсвэл үндэстэн шашинаар нь тэгж амьд ялгадаггүй байх гэж бодож байна. Ялангуяа яг 2000 он гарснаас хойш ардчилсан нэг юм эхлээд 1900 оноос хойш эхэлсэн л тээ. Гэхдээ яг 2000 оноос хойш болохоор глобализейшн гэж үүдэг та тиймэрхүү зүйлс айгүй хүчтэй нөлөөж байгаа болохоор яг тэгж тийм улсын тийм үндэстнүүд муу тийм үндэсний тийм шашин муу гэсэн юм бол одоо байх байхаа гэж бодож байна. Бүгдээр л адилхан хүмүүс. Мөнхийн дайсан гэж хэдэггүй мөнхийн хурш гэж байдаг ш. Гэж гэсэн үг байдаг ш. Тэгэхээр яг хятад бол манай мөнхийн урш учраас ингээд сайнтай муутай холдоол. Тэгээ зарим нь дуртай, зарим нь дургүй гэдэг. Ер нь манай улстай ингээд айгүй маш олон жилийн турш юм харилцаатай байгаа учраас бид нар илүү сайн мэддэг учраас яхан дургүй байдгийг болов уу гэж боддог. Хятадуудад нэг тийм дургүй бол байдаггүй. Тэгээ бас нэг тийм дуртайч байдаггүй. Зүгээр л хятад хүн ч гэсэн хүн, монгол хүн ч гэсэн хүн бид нар бүгдээ л нэг дэлхийдээр амьдарч байгаа. Тийм болохоор нэг тийм хамаа байхгүй. Ер нь жаахан тоодгоо тийм үнцэрхэг үзэлч гэдэг юм уу те. Ялгарлан гадуурхал үзэл бараг гаргадаггүй. Ер нь манай уухийн хаан хятад руу явъя, хятадас бараа захиалъя те. Ян зүрийн бизнесийн санаа оноог ингээд ян зүрийн спонсор ингээд ер нь айгуу тийм хятадас сайдаг. Тэгээд хятад ер нь ингээд ажлын амьдрал гэсэн үгтэй байдаг. Сурыг.
Тийм болохоор ер нь эрэг хандлагатай байдаг л гэж бодчих. Ер нь ингээд тэтдээ гэсэн хандлагыг жоохон өөрчлөл бас яасан бэ? Манай сэтгэл үеийн хандлага бас нэг өөр хандлагатай болоод манай эх орныг иймэрхүү байгаа айлгүй дээ тий. Тийм болохоор манай үеийн залуус арай өөр хандлагатай, арай өөр өнцгөөс юм их хартаг юм байгаасаа гэж хэлж байна.